За энэ удаагийн дуудлага худалдаа маань 5 сарын 20-ны өдрийн 11-нд зэгт төрөмжийн орны урлын нэгэнд болно. За ерөнхийдөө хотын бүс орчмын хорих ангиудыг нийлүүлээд нэгдсэн нэг төв хорих ингээд байлгахаар болж байгаа. Тим цогцлбэр байрлах барьж байгаа. Одоо энэ бол 2 дахь удаага зарлагдсан явагдах чинь. Өмнөх дуудлага өмнө зарлагдахтаа бол хүлээлцэх нөхцөлтэй байсан бол энэ удаа тэр хүлээлцэх нөхцөл байхгүй болсон байгаа. Тэгэхээр дуудлага худалдааны ялагч маань төлбөрөө хийсний дараагаар шууд шилжүүлэн авах боломжтой гэсэн.